Бата зүг сүх таныг та бүхний нийлсэн алдаашд дөрөв өрн байна. За өдөр сайн байцгаана уу? За тэгэхээр энэ өдөр бол дэлхийд дээр аавд гэдэг 10 байрыг бас түлж байгаа. За бид бүхэн бас Монгол бас түлж байгаа бас баяртай. Та бүхний бас бас баяр хүргэх зүйл боллоо. Өнөөдрийн үндэ өнцгөөс харахад бол манай клуб маань өнөө байгуулагдаад за AvaTrade ер нь Монголд орж ирээд 10 жилийн бас үлдсэн байна. Энэ хугацаанд бол AvaTrade дээр биднэр дамжиж гарсан бол 4,000 орчим хүн бол энэ зах зээл дээр бол ажиллаж байна. За өмнөөс гадна бол өөрсдөө сонгож орсон хүмүүс бол маш ихээр байгаа. Монголд бол одоогийн байдлаар 10,000 хүн бол Форекс-ийн зах зээл дээр орж байгаа гэж үзэж байгаа. Тэгэхээр AvaTrade эрхэм зорилго бол за бидний эрхэм зорилго бол шинэлэг, найдвартай, итгэлтэйгээр хөрөнгө оруулалт болоод за худалдааны салбарыг хүмүүсийг чадварчуулах, үйл ажиллагаанд хувь нэмэр оруулах хамгийн сайн шударга үйлчлэг үзүүлэлт ажиллах юм а гэж. Тэгэхээр энэ зорилгыг бол 10 жилийн хугацаанд биелүүлж байгаа гэж үзэж байгаа. Монгол сайт маань одоо орчуулгын ажиллагаа бол 100% дууссан байж байгаа. За вебсайтн дээр баг зэрэг засваргын ажиллагаа хийгдээд 7 сараас Монгол вебсайт маань АВА-гийн вебсайт нь өөрөө 100% бас монгол болсон байж байгаа. За үүнээс гадна бас мэргэжлийн шинжээчдийн контентуудыг АВА-гийн платформ дээрээс хэрэглэгч нар шууд үзэх ийм боломжтой болж эхэлж байгаа. Өөрөөр хэлбэл энэ World Finances Network гэж байгаа энэ вебсайтын одоо топ гэж байгаа анализуудыг энэ АВА-гийн бүх хэрэглэгчдээр шууд програм дээрээс үзэх ийм бас боломжтой болж эхэлж байгаа юм аа. За тэгээ цаашдаа дараа дараагийн үйл ажиллагаанууд бас 100 болсныхын дараа тухайн вебсайтаар бус мэдээллийн хэрэгслүүлэлээр дамжуулж бид нар та бүхэнд хүргэх ийм ажиллагаануудыг энэ 7 сар одоо та нар зуны улирал болж хөдөө амралтаар яваад ирэхэд чи ер нь бол нэлээд олон сюрпризууд хүлээж бэлэн болсон байна гэж ойлгох хэрэгтэй байна. Энэ дотор бол хамгийн супер азтан буюу 500 долларын дансны эзэн шууд автоматар болох тэрхүү суглааны эзэн тодорхой юм. За мөн наана дөрвөн гарын бэлгийн эзэн тодорхой ёстой байгаа тийм ээ. 21 48 62 7. Би амар жаргал. Амар жаргал танд баяр хүргэе. Та энэ чадсан болсон байна. Баяр хүргэе. Анхны дээш харсан савыг авлаа. Тэгээд та бүхний данс тий одоо дүүрэн байх болтугай. Тэгээд Хамгийн сүүлийн супер шагналын эзэн болох 500 доллартай real аккаунтны эзэнний одоо өдрөө тодруулахад бэлэн болсон байна. Сугалцсан байна. 21 42 104. Үлзий сайхан. Азтай болсон цаана өөр юм шиг тийм ээ. Гайхамшигтай. За баярлалаа. Тэгээ амжилт хүсье та бүхэн. Ан цаг сайн сайхны үдээ хүсье. Баярлалаа. Яасан. Энэ шинжлэх ухаанд багахан ч гэсэн хүч нэмрээ оруулаад бусад улсуудын толгой болон төв банкнууд нь ямар аргаар явдаг вэ? Тэрийг судлаад манайх ч гэсэн яг энэ салбарт бас түрүү орох хэрэгтэй. Тэгэхээр цааш цаашдаа орж ирэх. Одоо арилжаанд оролцож буй шинэхэн арилжаач болон хуучин арилжаа хийж байгаа хүмүүстэй бие биендээ зөвлөж, бие биенийхээ дэмээр илүү их хүн болох юм бол та бүхэндээ хүсэн өрөөё. АВА-гийн бүх хэрэглэгчдэд 10 жилийн байрны бас дахин хүргэе.